алс болоотой газар яваад ирэхэд ээжийнхээ цаг уухад ямар ч жаврыг бүлээс гэж одоо хайлуул дулаацуулж чаддаг тийм шидтэй цайл та тий ээжийн цай. Тэгээд тэр утгаараа л одоо их бодож сэтгэж битсэн тийм шүлэг баг. Ер нь бол тэгээд нэг ээжийгээ бодоо санахлаар маш хурдан битсэн шүлэг дээ одоо тэгээд хүүгээ алс хол явахад ч даарж байгаа болов уу гэж цацлаа өргөдөг. Тэр магадгүй өргөсөн цацлалт нь би дулаахан явдаг ч юм уу нэг тийм утгатай юм. Сэн жаварар цай сүлж дулаацуулсан эжимэн цас бүтдэрч жиндүүлсэн хариугаар цацлаан өргөж бүлээцүүлсэн эжимэн сүм буллаг энгэрдэн хэлж төрнсөн хүчин сүжирч танда залбирч мөргийж шүмшигтэй бүэндэн уярч сүсэн хүчин сүдэж танда залбирч мөргийж энэ тодорхой үдшийн бүрэн хийгээ урлаж намайг л гойсон эжимэн эс чангарх хүйтэн морон дээвэр болон нүмрлсэн эжимэн сүм буллаг энгэрдэн эрхэлж төрнсөн хүчин сүжирч танда залбирч мөргийж шүмшигтэй бүэндэн уярч сүсэн хүчин сүдэж танда залбирч мөргийж халууна харлаар тойлж намайга төрнүүлсан эжимэн тосэрчлэх ширүүн сайлэх лаас тосч үрээ халхаласан эжимэн сүм буллаг энгэрдэн хэлж төрнсөн хүчин сүжирч танда залбирч мөргийж шүмшигтэй бүэндэн уярч сүсэн хүчин сүдэж танда залбирч мөргийж сүм буллаг энгэрдэн эрхэлж төрнсөн хүчин сүжирч танда залбирч мөргийж шүмшигтэй бүэндэн уярч сүсэн хүчин сүдэж танда залбирч мөргийж сүдэж танда залбирч мөргийж
За, давлаа.